between Papua New Guinea. Hey, what's up everybody? Artgear Boarding Boys just hit Sydney in Australia. Yeah. За ингээд далд модны доороос буудаг бойсон өнөөдрийн контент ихтүүлж байна. Хамгийн ихний маань зочид болох MS кафенийхаа Сиднейд байна тий. Зочтойгоо одоо ингээд далайн иргэн дээр уулзсан. За Сидней хотод бол бодог бойсууд MS кафетэй бас хамтарч үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. Монгол ирээд юм уу? Artgear бодог бойсын Австралид хаягдл өнөөдрөөс эндээс эхэлж байна. За тэгээд аялын турш бүтэнтэй хамтаагаарай. Yeah. We have a very special dish for you today. Let's do it. За сайн уулзаач юм уу? Батшиг сайн уучаа. Манай MS кафе. Тийм Монгол шоп. Австрал даахуудаа ирж байна. Welcome to the Aussie. Гоё шүү дээ, сайхан байна. За өнөөдөр чи яах юм бол манай Өнөөдөр манай кафегийн та бүхэн зориулсан өглөөний брейк бэлдсэн байгаа. Манай нэрийн хаан хатан өглөөний цаг бэлдсэн байгаа. Хүмүүс өглөөний цаг маш их ачаал бүгд уудаг байгаа. Өөрсдөө галтгооноос Монгол хүний уурхай шингэсэн, Монгол амт шингэсэн тийм брейкүүд бэлдсэн байгаа. Манай хатан брейк гэхэд дотор нь өрөм маар бол орсон байгаа. Хаан брейкэд болохоор одоо бүр шарсан гоё өвчүү орсон байгаа. Вау. Манай нэрийн кофе бол манай нэрийн брейкийг хамтцаад дэш явцаад бид классаа дээр. За явах уу? За өглөө цай яваа. За манай тоглож дараахан өглөөний зоогийг хийж байгаа байна. За манай MS-ийн тоглож яг энд бидэрсээс өглөөний чайг хийж өгч. За өнөөдрийн өглөөний цайнд юу байна? За манай MS кафе дээр бид нар өөрсдийн брендийн Монгол өглөөний цай гаргаж эхэлсэн байгаа. Тэгээд тэдгээ өнөөдөр санаатай танилцуулахаар хэлж байна. Сонсогчдод. Яагаад бид энэ Монгол брендийг санаачилсан бэ гэхээр гадаадд манай кафе дээр яг асуудаг л та яг Монгол үндэсний өглөөний цай юу юм бэ? Танад монголчууд өглөө асууд яг юу иддэг вэ энэ гэдэг. Тэгэхээр бид нар жок болгоод сүйтэй цайтай цай өнгө тоглодог байхгүй. Бид одоо багам татвар ярьцаад бүчүүний махтай гоё өглөөний брейк гаргаж байгаа. Өвчүүний мах. Австрал хүрээ өвчүүний мах. Гоё үнэрч. Янз. Тэгээ өөртөө хийсэн гоё баримтай, гişүний баримтай. Цагаат дээр. Тийм хоёр брейкийг гаргасан. Тэрийг бид нэр хаан хатан гэж нэрлэсэн байна. Австралийн Сиднейд биш үү монголчууд цагаат өөрсдөө хийж байна. Одоо энэ өрмөө бид нар өөртөө хийж байна. Аруулаа өөртөө хийж байна. За тэгээ манай кафе дээр бид кофегоо бас өөртөө хийж байгаа. Өөрийн брендинг кофе байгаа. Маш гоё. Австралид одоо 2 жил гарсан болж байна. Өмнө нь бол Лондонд бас 4 жил гарсан амьдсан. За тэнд хата одоо энэ хоолны салбарлаар орж станууд ажиллаж эхэлсэн. За тэгээд энд одоо бас 3 жил гарна Австрали хоолны газар өглөө брейкний шинж хийгээд тэгээ одоо энэ хамт олонтойгоо ажиллаад 7 мессер болж байна. За инхцлийн тэгвэл өглөөний хоолыг зооглох нь дээ. За манай ахлах тоглож өөрөө танилцуулаарай. За намайг Төвшин Бэлэг гэдэг. Би MS Coffee-ийн ахлах тоглож. Энд ирээд нэг 2 жил болж байна. Манай MS Coffee 7 сарын 11-нд ирсэн. Тэрэнд байгаа монголчуудаа монгол хоолыг нэвтрүүлэх гэж байна. Хэлсэндээ Өнөөдөр яг брейкний онцлог юу байна? өвчөөний мах байна. Янз цинана. За залуу минь одоо пенза зураадаг гэдэг шиг. Өглөөний цайгаа зураад өглөө. Хоньны сүүл дээр. Австралчууд ер нь хоньны сүүлүүдийг ер нь хийдэг. Бидний Монгол хоол тарахч ер нь хэдэн бүдгийн Монгол хоол болж байна. яг үндсэн дараа биднээс гадна нэмэлтээр өөр хэлээд байгаа. Монгол хоолнууд ер нь Австралийн шүүн зовтой байдаг. Энэ цай даатад их дуртай. Ялангуяа манай цай үнд. Төвөнд орсон хүмүүстэй. Тийм бууз. Буушууд. Буушууд. Тийм тэдний цай нэ. Гоё хийдэг байх наа. Зарим нь бүр орцсон гэсэн. Ялангуяа манай наадмын бүлэг уусаа. Энэ юу гоё мөөг сонгол үү? Өвчүүг авж ийн дээрээс нь сармис сонгон мөөгтэй шараад. Гадныхан өглөө мах хэр илж байна. Гадныхан ч ер нь тийм саймшилтэй. Манай монголчууд л өглөө 9 цаг дээрээс махаа идэв. 8 цаг дээрээс махаа идэв. За тэгээ саяны сармис мөг нь суу. Часан өндөр байна.
гарсан чинжүү. Radish. Тийм шилгэрээ л онлоо да наа. Яа мах тэгээд цэцэг навч дэлгэрсэн. Асан сайхан харагдчих шүү. За манай өхрийн өвчтөд өглөөний цай маань бэлэн болсон байна. За энэ чинь нэр нь юу вэ? Хаам. Өхрийн өвчтөдөө хамбрейк гэдэг өвчтөдөө зориулж гаргасан маа Монгол өвчтөдөө зориулаад. За тэгээд юу нь бол Австрал болохоор өөрөө нөгөө брикиний буюу өглөөний цайны соёл маш өндөр хөгжсөн газар байгаа. Тэгээ манайхаас бол яг Австралийн өөрийнх нь өглөөний цайнууд бол бүгд гарч байгаа мэрэгчлийн тоогоочийн урагхан шингэсэн. Тэгвэл бид нар өөрсдөө бас яг гэхээр Монгол нэгдүгээр хүмүүс зориулсан, хоёрдугаар бас Монгол амт шингэсэн хатан брик одоо ингэ хийгдэж байна. Тэгээд энэ дээр гол нь манай Арал маань орсон байгаа. Тэгээд энэ болохоор өрөн байгаа. Тэгээд энийг бүгднийг бас бид нар Сиднейд бас хийж байгаа. Өөртөө хийж байгаа Тий өөртөө хийж байгаа. Зарим нь болохоор бас манай нөгөө бэлтгэн нийлүүлж байгаа хүмүүс бас байгаа. Өрөн ааруулны ам чингэн гэдэг маань өөрөө Австралид бол ерөөсөө амар давтагдахгүй амт гэсэн үг байгаа. Бас нэлээд хүмүүс энийг идэж үзээд биднээс бас айгүй гоё байна. Ийм шинэ амт бид нар бас өөрсдөө ингэж нэг олж авсандаа баяртай байна гэж хэлсэн үйлчлэгчдээс бас байгаа. Бяцлаг орж ирж байгаа. Энэ нь болохоор нөгөө хэд маань бас жоохон танил амт байгаа. Танил амтан дээр нь бид нар өөрсдийнхөө юм үндэсний энийг чингээж өгч байгаа. За нөө өрөн маань байна. Тий. Хатан гэхээр илүү цагаан идэ орсон юм тий. Тий. Хатуухан шингэсэн байна. Заавал бид цагаан идэл орох хэрэгтэй гэж бид нар. Монгол хүн заавал цагаан идэх идэх хэвээр. Идэх хэвээр. Энэ тэр өөртөө хийсэн гişүүгний барай. Гişүүний барай. Одоо нөө монголоор бол айраг гэдэг. За энэ манай өглөөний хатан брейки. Вау. За тэгээд ер нь бол голчлон өрмөөр хийсэн маа бид яг тэр өрмөөндөө өөртөө хийж байгаа учраас гадныханд энэ Монгол өрмөний амт за тэгээд ааруулны амт одоо энэ жимстэй ослуулад ер нь өглөө идэхэд бол айгу таатай гэж бодсон мах идэх дургуй хүмүүс. Coffee time. Энэ манай өөрийн нэрийн кофе байгаа. Колумб болон Барселонаас ирсэн. Колумбоос яг гараар түгээ хуураар гаргатагаад Барселонаас болохоор нотааргаар түгээд нотааргаар боловсруулсан тийм кофе байгаа. Яг энд бид нар зориулаад Австралид хийж байгаа кофе. Манай өөрийн нэрийн кофений үг шиг. Монгол руу сонирхсан байд бид явах билээ. Сайхан кофе. Зөөлөн байна шүү дээ. Нэ яг тийм дууштай. Өглөөний брейки бэлэн болсон байна. Өглөөнийхөө брейкээр очтоод ажилласан. За бүгд амтлахаа хийгээ. За нөгөө урлагийн бүтээлээ дундуур нь бүтэн шүү. Эхлээ хаанаас эхлэе те? Цэсээ харагдаж байна да. За бүр араа шивсүр асгаад байдаг шүү. Альвэ нааш навэдээ гэж. Вау энэ харалтай. Амар гоё юм шүү дээ. Вау үнэхээр гоё. Маш гоё. Тоглож бүдээ болон залуудаа баярлаа. Яа, өглөө ийм цай өглөөний зоог бариад жаргаж өгөх юм байна. Өглөөний амтур маш гоё. Нэг Монгол үгээс байна. Сидней MS Монгол shop кафе бол Монгол өглөөний зоог бол үнэхээр төгс болсон. Юм ястаад. Одоо танартай хатан брейки буюу гоё өрөнтэй өглөөний цай. Ногоо өрөмтэй тий. Өрөнтэй ааруултай бидний өөртөө хийсэн кофетэй гişүүний баримтай. За. Нарийн мэт За хааны дараа хатан байгаа байхгүй те. Энэ бол яг ингээд зүгээр десерт заяа. Авсаад гөрөм хийж болчихсон байна. Ястаа зүүдлээч юм байна. Өрөм ааруул зөөхий. Гоё болж байна. Маш гоё. Аймаа. Хоёр залуудаа үлдгэр мэт өглөөний цай хийж өгсөнд Артур Бордо болсод маш их баярлж байна. За ингээд дараагийнхаа жинхэнэ ивентийг хэдүүлээ. MS Cafe дээр хийцгээе. Arthur Border Boys has just hit the MS Cafe in Wentworth Point in Sydney. In that time, we are here to serve some Mongolian traditional barbecue dishes to our fans. Welcome to the MS Cafe, 4 p.m. to 9 p.m.
Бид MS кафетэй хамтран ажиллаж байна. За хишгийн ууч хоёр маань энэ кафег бол ажилуулад хэр удаж байна? За манай кафе болохоор 2024 он 7 сарын 11-нд бол нээсэн байгаа. 21 оны 4 сард нэгдсэн Монгол дэдгүүрийн маань 2 дахь салбар тэгээ кафе хамтаар нэгдсэн байгаа. Манай дэдгүүрийн хувьд болохоор Австрали төвд байгаа. Анхны бөгөөд ганц дэдгүүр байгаа. Тэгээд одоо энд ажиллаж байгаа бүх монголчууд болон өөр монголчууд бас манай Монголд ингээд нөгөө янз бүрийн ажлаар бас монгол хоол идэж сурсан бас гадны хүмүүс бас манайхаар ирж үйлчлүүлдэг байгаа. Тэгээ ер нь бол гол нь монгол хоол, монгол соёлыг сурчлах. Энд байхгүй юм байхгүй гэсэн үннөө. Бүх юм байгаа. За хэдүүлээ орж сонирхцгаая. Австралид ажиллаж амьдарч байгаа монголчууд маань өөрсдөө өрхөн үйлдвэрлэлд хийгээд манай дэдгүүртээс монгол хүний мэдэж ажилласан хоол хүнсийг ингэж хангаж өгдөг байгаа. Өрөн байна. Аар бол хорхон аар бол байна. Бүх юмыг заавал Монголоос зөөгөөд байхааргүйгээр энд ерөнхий хийж байгаа. За ингээс ах стúдио байгаа. Бүр surprise гэвэл манад одоо ингээд айрг байна. Яа, наачтай юу энэ Австралид инхтвэгийн айрг гээд айрг байт юм байна. Өдөр тутмын бууз байна, шуур одоо эцэн гурал энэ төр гээд зүүнүүд бүгд байгаа. За зарим нь болохоор одоо ингээд бас сайхан монгол хүмүүсийн эздэг Наполеон десертүүд бас байна. Монголоос ирсэн бараанууд байна. Мөн бас Оросоос ирдэг бас бараанууд байгаа. Монгол хүмүүсийн багаасаа идэж ирсэн бүх зүйлсүүд энд байна. Тэр чин юу вэ нэг Alibaba. Alibaba байдаг. Айлтхунг бол Alibaba. За тэгээд Монголд байдаг бүх бараанууд энд байна шүү дээ. Тэгээд монголчууд маань орж ирээ сайхан Alibaba-гаа сайхан идээд бас нэг гоё дурсамжаа санах нь байна шүү дээ. Өнөөдөр одоо манай зочдыг юугаар барьчихсан даа. За өнөөдөр бид нар зочдоо яг одоо өөрсдийнхөө жороор өхрийн гэрэлтсэн өвчүү хохирсон цөөнгаар зочдоо дайрлаа. Мөн дээрэс нь төрөл бүрийн очрууд бол байж байна. Тэгээд танаа ер нь гаргадаг хоолнууд ямар хоолнууд байна? Галтгоноос юу дандаа монгол хоол гарч байгаа ер нь монгол хүн ч идэх бас гадны хүмүүс ч идэх тэр амтыг бид нар хайгаад бүх хоолны орц найрлаг гаргаж байгаа технологи нь монгол байгаа. Цөөвөнд одоо орж ирсэн Аз хүмүүс маш их байна. Тэгээ манай нөө шүл бас ямар нэг илүү тутуу амтгч багтаа учраас фрэш шүл уух хүмүүс маш их ирж байна. 5 хагасаа бүсээр манай ганц наад муушар гардаг. 5 хагасаа болгонд ирж хуушир идэх гадны хүмүүс бас өдөө байна. Дээрээс манайх ингээд өдрөл тутамд ингээд менюгээс сольж идэг байгаа. Галтгоонд дандаа мэрэгжлийн хүмүүс ажиллаж байгаа. Мэрэгжлийн хүмүүс маань халуун хоол үйлдвэрлэлээ хийхээс гадна шинж орон дээр үргэлж ажиллаж байгаа. Гайхамшигтай. Юуны төрөнд Австралийн монголчууд мандтгаа. Active Baltic Boys Австралид ирээд Сидней хотын MS кафетэй хамтраад бас монголчуудад зориулаад бяцхан өдөрлөг зохиоё гэж бодоод бас өөрсдийнхөө жороор Active Baltic Boys-ийн одоо жороор өөрсдийн брэнд төлөв өхрийн шарсан гэрэлтсэн өвчөө. За дээрэс нь өнөөдөр бас хохирсон цөөн гараа та бүхний одоо оройн зоогийг гэж бэлдсэн байж байгаа. Тэг хүлцээрсэн баярлалаа гэдэг. Хийсэн байж байгаа. Тэгээд манай баясаа өгч манай одоо өвчүүг насаараа одоо ерөөсөө шат гэрэж байгаа хүн байгаа. Яа, шүүс мус. Яа. Янз цагаан. За ингээ Австралийн аялалд маань хамтдаа байсан MS кафетэй баярлаа.